Манай дүү жоох уурласан байгаа маа, ойлгоорой. За. Зүгээр. Энийг энэ хүүхдийн YouTube-ыг дагаад өгөөрэй. Гэхдээ YouTube нь ажиллахаа болиод тэгээд бичлэг хийж чадахгүй байгаа шүү. Сар болсон гэнэ. Манай дүүгийн төрсөн өдөр яг 2 хоногийн өмнө болсон. 2 сарын 20. Тийм, тэгээд манай дүү бид хоёр орж ирээд хамт лагийг хүлээлгэсэн. Тэгээд тэрнийхээ дараа дүүгийнхээ хичээлийг зааж өгчөөд тэгээд жоохон тоглож байгаад унтсан. Тий. Тэгээ өчигдөр хамгийн гоё өдөр байсан, тоглолт үзсэн. Би бараг 4 гээд гараад бараг оройн 12 гээ ирсэн. Тэг би яагаад ирэхгүй байгаа юм болов уу гээ гайхаад байсан. Тэгээд одоо бид хоёр хоёулахнаа байгаа байхгүй юу? Хоёулахнаа ч гэжтэй. Хоёр дүүтэй байгаа. Манай дүү энэний дүү хоёр. Тэгээд бид хоёр байгаа. Тэгээд өчигдөр за бид хоёр яг зэрэг бичлэг хийчлээ. Йоо, энэ дээр бүр аймар гоё харагдана, хар. Яри. Тийм биш. Аймар гоё харагдаж байна. Аймар гоё харагдаж байна. Та нарт гараа битгий сэсэгнрүүлээд байгаа. Та гээ би ойр түшгээ үзээд байсан чинь ингээ ингэдэг болцсон байлээ ингэж мэд гар мар хөдөлгөөд хэлсэн мөлий. Аа. Ойр түшгийн нөгөө болсон явдлуудыг үзээд байгаа. Ингээ олон довтлох шиг болчих. За баяртай. Одоо энэний бичлэгээр энэний утсаар бичлэг хийлээ.